За энийг болон тэмминь би танагттайм чадлынхаа хэрээр хийлиа. За. Тэгэхээр тэр хуучин данс салгаад шинэ данс зэгцлээд үрдүүлээд явуугаа хүм зөв. Тэр арчаата бас өөрийнхөө омч хөргийн талаар санаа төвдөг сөрхий ажилсэх уусууд байна. Тэгтээ бүгдээр одоо тэгэл эн тэнд очирлоод тэри данс аньйлх гэж дайраад байх шаардлага байхгүй гэдгээр ойл. Одоо бүх юм яг эллий. Тэгэхээр эн чи ийм л юм босах нь штэ. Одоо хунгамын тооллого болсон шинэ иргэний шинчилсэн бүртгэл болсон хэрвээ иргэнт та иргэнийхээ үүргийн биелүүлээд тэр бүх юма бүрдүүлээд шинчилсэн бүртгэлд хамрагччих юм бол тэгээл энэ хөвцөний талаар онцгийн санаа зоох юм. Ягаад гэхээр энэ бүртгэлийг чинь тэр жигтэн аваачаа тэр төвлөрсөн тооцоо хадгаламжийн төвгээд тэр хөрнгийн бичтэр байдаг байгууллагад ингээд нарийн гэрээ журам техник ажил их хэмжээтэй явждаг учраас юм. Тэгээд тэр төг дээр автоматар танарт Иргэн оюун чимэг та 500 тийм үнтэй 550 ширх хувьцаатаа болов бүртгэж. Аа. Юусэн санаа зоох юм байхгүй. Тэргэн дуртай цагтаа лавлж болно. Энэ хөр миний хувьцаа байна. Үгүй юу гэж. Энэ бол нэг хинтэ зөвөлд данс нээгээч жоох хэрэг байна. Ингээд автоматар бүртгээд танд өгчүн. За дараа нь таны нэрн дээр ийм хувьцаа байна аа гэд энэ хуулийн нэр нь бол өөр. Энэ одоо батламж гэж яриад байгаа. Иргэн төөрөгч чин артна хэрвэл тэнийг хамаагүй зарчч болохгүй шүү дэрэг юм зүрийн анхааруулгах санамжтай юм вичиг ингээд өөрдө чин гад толч. Хэрвээ тэрийг авмаар огол ямар ч зүйл байхгүй. За ингээд энэний дараа та нар юувээхтэй зэрэг энэ ард дээрний юм санамжтай байна. Юу ч хийсэн миний 550 ширхэгийн хувьцаа 550 ширхэг гэдэг чинь яг 500 төв биш үү те тэр багцсан хувьцаа надад баталгаа таароод ирлээ гэдээ тайван унтаад 50 бодод сууж яаж болно. За. Төрөөний ярьжсэн тэр дансууч хэрэгтэй. Гэр сайн үйлсүүд байна. Хизээ хэрэгтэй болох уу гэхээр ерөөсөө Монголын эргэн болгон энэ төв дээр хөрнгийн бич төр данстай болох шүү дээ үнэ цэнэ. Хэрвээ энэ таван толог өрхөж өөр компани хувьцаа худалдаж аваад энэ дансараа арилжаа хийх гэж бол бас нэг хэрэг болно. Хоёр дахь хэрэг нь хизээ болох уу гэхээр нэг жилийн дараа 2 жилийн дараа заскас за одоо та таны мэдлэлд байж байгаа хувьцааг зарж болно гэж хэлэн. Тэр үед энэ чи яг хэрэгтэй болно. Гэвтээ зэрэг одоо нэх дайраа очролоод Тэгэхээр би хоцорчихно гэж санаа зовхо юм байхгүй. Тэр би баталгаатай хэлий энэ баталлмжийг зохион байгуулалтаар гардуулж гин. А лавлсан цагт чинь таны баталгаатай хувьцаа чинь хадгалж байгаа гэдгийг лавлаад өгнө. А илүү ихтэй амжирах хэд энд дэ өөр компанийн хувьцаа авахд иргэж байгаа бол брокерийн пүүс дээр очно. Брокерийн пүүс дээр очоод брокерийн фүлдс ч өөрө энэ төвлөрс саадгамж суугаад оюунчимг гэдэг тим регистртее тим микротө тим өгтө хүн байна уу гэж асуул ингээд гээд. За тэгвэл танаа дээр төчнөө хувьцаа байна гэвэл брокерийн фүлдс төр данс нийлгэд. Тэгэл болоо. Тэгэл тэрүүгээр нь дамжаад яваалаа үйл ажиллагаагаа яваад эхэлэн. За зүгээр энд дэ олгдсон нэг асуудал байгаа. Одоогоор тэр брокерийн фүлдс төр данс нийлэхэд нэг 50000 төгрөг тушааж байгаа. Энэ жирэм энүүгээр нь явна. Одоо энэ яраад байгаасуу ч 50000 төвшиэх гал яраад байгаа гэсэн үг шүү дээ. Одоо өсж байгаа бол одоо тийхсэр хараггүй. Тэгтэн засгийн газар ийм олон хөвцө одоо тарааж брокерийн фьючерээр дамжуулж ийм боломжцоо олож байгаа учраас хурамчжийн хөнгөлт үзүүлэх шийдвэр гарнаа. Доор ихэд бид нэр тийм санал оруулна. Сэргээр яах нь бидний сайн мэдikhгүй байх. Өөрөвл 50000 биш хэд бод зардал дээр үндэслэв. Зардал гарч байгаа л доо зөв брокерийн фьючер чинь тэр зардал юм. Тэгээд одоо би иргэдтэй хандалж Одоо цаавал та наар тэр 50000-аар үтгүүлэх гээд байгаамуу? Жаахан хүлээж авах, жаахан хүлээж авах, хямдрахаар нь үтгүүлэх юм уу? Өнгөвөл байхгүй л тэр чин тодорхой хэмжээний хөдөлмөр байж байгаа учраас. За одоо намайг харъяад брокерийн фьюсуд дурггүй нөрж байгаа. Одоо энэ нэг 50000 хораамж аваад юм боломж авчихад дими яриад унала гэдэг. Тэгэхээр брокерийн фьюстад хандаж миниг юм өрөөлнөрөн. Тамарын орлогоо аривуулах байж гол арга битгий хураамж жолгоо. Та нар эннийх оронд маш олон үйлчлүүлэгч өөртөө татаа. Тэд нэртеэ үйлчлээд тэгээд тэр замаараа. Тэр замаараа баяжаа. Тэгээд орлого нэмэгдэнэ шүү дээ. Тэр арилжаа хийхдээ зэрэг чинь тэр зөвлөсөн хурамч байна. Ийм ямыг уриалаж за би одоо ийм шийдвэр хэрэг баталж чадахгүй. Зүгээр ийм шийдвэрийн саналыг вилла орлуулна. Яг нь арт түмэндээ өнгөө өгнэгэд амлалтсан. Тэгм учраас айлуулахаар үнгүүд ойртсон үйлчлэгийг төр хийх хэрэг хэвээр байгаа гэж би итгэлтэй байгаа учраас энэ зүйлийг хэлжлээ. Ийм асуудал байгаа. Тэгм учраас яран ойрчилж хэрэггүй. Дорой хад тэр хураанч марамч гэдтрийм аа. Яг үнэхээр энэ нөгөөний мэдээллийн хөтөлбөр одоо энэ олон их сурвалжтай мэдээлэл хөвлөмдөл иргэлдэж гарахаар тэгж бүртүүлж эхэлж гинээд л одоо тэнд нэг хаа нэг газар мал хариулж байгаа хүн чинь гээд би эн чи хотсороо арах хэрэгтэй болох нь үү бүртүүл хэрэгтэй болох нь үү л гэж бодох нь Баярлалаа таньд асуулт хоёр мэрвэл нэгдүгээр нь нэр миний хамаатнууд хүртэл мал хариулаад уул мох хөт яваа тэд нэр одоо юу болж байгааг санаа зовж байгаа нэг нэг дуу антенараа жирэлзээл үтэж байгаа штэ энэ чинь тэгэхээр Тэд нартай хандаж бас их юм санасоочий. Автоматаар одоо тэр одолмын төв дээр дансч нэгдэж. А яг нөгөө хуцаагаа наашсан цогцолхой хуцаана болоог байна. Ара болоог байна. Нэг юм мэдээлэл хийх. Хоёрт нь юу вэ? А хоёрдахь асуудал гэвэл энэ брокерийн пүүсүүд маань өөрөө тий. Тэгэхээр брокерийн пүүсүүд маань өөрснөө явуул өөрснөө үйлчлүүлэгч өөрөө жиулх хэрэгтэй. Тэгэхээр тэр аймаг дээр брокерийн пулс байгаа. Тэдний ажилт дуурна нэмээд брокерийн пулс байгуулах юм яахын тэрийн санхүүгийн зохицуулагч ороо мэдэгдэн. Тэгэд энэ брокерийн пулсийн ажилтнууд та нар дээр очоод энэ асуудлыг ч зохицуулаад өгнө. Тийм учраас бас нэг айхтар сандраад байх шаардлагагүй хаа гэж бодсон. Энэ брокерийн пулсүүд маань өөртөө одоо энэ ажлыг нэгэн зохион байгууллаа. Цаашдаа тэр өн чи хүмүүсийн хувь хувьцаа хөрөнгө мөнгөд олоод явуулчихлаа шүү дээ. Тэмее тэр чадвар нь юм хэрэг байгаа. Тэгэд энэтэй холбогдуулаад нэг хоlong чадвар муутай брокерийн бүсэд би болчих тим бас эрсдл гэх юм уу гэх юм би юу? а тэр чадвар эдрээт нь хяналт тавьдаг тусдаан байгууллагаа санхүүгийн зохицуулах хороо гэдэг. Тэнд бодлогоон боловсруулаг бид нарт зэрэгцээд ажиллаж байгаа. Эний чинь зохицуулагд их олон газар ажиллаж байгаа. Татварын ерөнхий газар ажиллахын гэх хаамжтыг зөвсөлж, иргэний бүртгэлийн төв, хүн амынхаа бүртгэлийг зөвсөлж, энэ тоцоолох төв энэ олон дансгараа дээрний хөрнгийн биежин арилжаанд өөрийнхөө бэлтгэж бага тэрнэтэй ажилхын санхүүгийн зөвшөөрөл хороо брокерийнхэн боосж шаардлагатай байад ингээд явж байгаа нэг хоёрдогорт би брокерийнхэн хүсний нөлөөтэй байгаа. Ягаад гэвэл нөгөө ягаан цэнхэр эрхийн бичгийн төслийг жинхэнэ тарааж ард түмэндээ өргөж ажиллах зохион байгуулсан бууин хийсэн улс бол энэ брокерийн пүүсүүд. А тэрнээс хойш зөндөө эн техникийнж дэвшил гараад энэ журам нь одоо боловсонгүй болоод завсраас насхан царийн хүний мөнгцөө сандуураад наас цаашд болгоцсон юм яасан юм зөндөн гоё юмнууд болчихсан. Тийм учраас брокерийн фьюсүүд маань энэ журам дүрмийнхаа хүрээнд ажил жайлуулахаар олон үйлчлэгч өөртөө татаж таа נקти ажил цэцгэлнэ. Энийг програм бүртэн зориулж хийж байгаа юм. Иргэддээ зориулж хийхэд бол та нар брокерийн хүсэл сонгох хэрэгтэй. Аливаа гоожлулж л үг. Тэгээд брокеринг флюс өөригээ султчлаад ингээд явах бах иргэд маань сонгохоох тэгээд дансаа нь илгээд энэ дээр бол одоо онцгийн ихее сандрал бол хэрэггүй аа гэж би хэлэх юм би баталж ялмаарай. Тэр яг одоо энэ уулуурхаа гарч одоо бид нэр чинь нэг хэсэг юусэн